Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газар 2023 оны 6 дугаар сарын 23-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн хуулийн давхардал хийдл зөрчлийг арилгах зорилгоор боловсруулсан үндэсний баяр наадмын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон хөдөлмөрийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн хилэлцэх хэсэг асуудлыг Улсын хурл 2023 оны 6 дугаар сарын 30-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хилэлцэж анхны хилцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуултын байнгын хороонд шилжсэн билээ. Гишүүдийн яриагаа сонсоо. Тус байнгын хороо 2023 оны 7 сарын 3-ны өдрийн хуралдаанаараа хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлд заасан журмын дагуу явуулж дараах санал өгөлтийг гарган та бүхэнд танилцуулж байна. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийн анхны хилцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүн Ис Амар Сайхан, Жэс Хватар нар үндэсний баяр наадмын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаар 2. Хөдөлмөрийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаар 1 зарчмын зөрүүтэй санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмцэн болно. Байнгын хороо Улсын хурлын гишүүдээс гаргасан зарчмын зөрүүтэй саналын томьёолыг нэг бүрчлэн хилэлцэж санал хураалт явуулж, олонхын санал авсан зарчмын зөрүүтэй саналын томьёол болон анхны хилцүүлэг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэнд хөргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ хуулийн давхардал хийдл зөрчлийг арилгах зорилгоор боловсруулсан үндэсний баяр наадмын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон хөдөлмөрийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх төрийн байгуултын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналыг томьёолон хилцэж шийдвэрлэж өхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.